бүхэнд зар мэдээ сонины редакцад ирүүлсэн телевизийн зарууд, мөн зар мэдээ цэгийн сайтд ирсэн онцлог зааруудыг танилцуулъя. Хятад хэлний багш ажил давн, утас 9-27-10-61, Цэвэрч Нямба хурдан шалгамгаа нүүрний зүв төрхтэй 18-25 насны охид залуусыг зөөгчөр ажил давн, 3-4-дөр хороолол номин их дэлгүүрийн арт VIP центрийн 1 давхурт The English Restaurant, утас 9-26-4-23, хувийн эмнэлэг дотор сууршилтад ажиллах лабораторийн эмч ажил давн, утас 8033-99-99, хүнсний үйлдвэрт доорх ажлын байранд ээлжийн ажилтан ажил давна. Хүнсний технологиор их дээд сургалт өгсөн 22-35 хүртэлх насны хүнийг хүнсний үйлдвэрт ээлжийн дамжилгын ажилтнаар ажил шалгаруулж авна. Цалин 600,000-800,000 төгрөг, утас 95-76-76-76. Хүнсний үйлдвэрт ээлжийн засварчин ажил давна. Сантехникч мэрэгжилтэй хүнсний үйлдвэрийн тоног төхөөрөмжн засвар хийх чадвартай, цахилгааны тодорхой хэмжээний мэдлэгтэй 35 хүртэлх насны эрэгтэйг хүнсний үйлдвэрт ээлжийн засварчнаар ажил шалгаруулж авна. Цалин 400,000-600,000 төгрөг, утас 95-76-76-76. Москва хороололд одоо ажиллаж байгаа эмийн сангийн байр зарна. Мөн 8 нэрийн барааны дэлгүүр цайны газар гоо сайхны зориултаар ашиглах боломжтой. Утас 99-64-38. Багнуур дүүрэг А зэрэглийн 2 айлын газартаа хашаа гараж агуулах төвийн шугам толбогцсон ажлын байртай байшин зарна. Утас 94-51-85-89-86-76-42-46. Баян хошууны 105-р сургуулийн хойно барилалтай ажлын байрны зориултаар ашиглаж байсан зөрийн давхартайгаа нийлээд 3 давхар объект зарна. Амны орон суу зөвлөлтөрлөл үйлчилгээ зэрэг бүхэл чиглэлээр ашиглаж олно. Бүх ичиг оронт бүрэн үн 150 саяас ярна. Утас 9-4-3-64. Хотын төв жингэлтэй дүүргийн 9-р хороо Баян бүрдийн тойргийн хой талд байрлалтай нийт 11 өрөө 2 давхар нийтийн байртай хашаа зарна. Бичиг оронт бүрэн утас 9-17-95-57. Баян зүрэг дүүрэг амгалан захын урд байрлах 3 давхар байрны 3 давхар 2011 онд ашиглалтанд орсон 33.6 м² хэмжээтэй нэг өрөө байрыг яралтай хямд зарна. Утас 9-41-49-98-33-37. Баян гол дүүрэг Тэбэт андуудын чанх эсрэг талд өксөрмөл 9 давхар байранд 3 өрөө байр зарна. Жич машин оролцуулж олно. Lexus 470, Land 200, Lexus 570 оролцуулж олно. Утас 9-37-37-89-88-2-63-63. Зайсангийн оргил худалдааны төвийн өөдөөс харсан байрлалтай оргилстаар хотонд 3 өрөө 103.7 м² байр хямд зарна. Утас 9-11-12-88. Баян зүрх дүүргийн амгалан захын урд байрлах 3 давхар байрны 3 давхар 2011 онд ашиглалтанд орсон 33.6 м² хэмжээтэй өвөлдөө дулаахан нэг өрөө байрыг зарна. Жич хүүхдийн цэцэрлэг буудал болон хороо өрхийн эмнэлэгтэйг ойрхон байрлсан үн 35 сая. Утас 9-41-99. 100 айл иргэний бүртгэл мэдээллийн төвийн гар 5 давхар байрны 4 давхрын 2 өрөө байрыг хямд түрээслүүлнэ. Утас 94-15-65-92-98-83-19-19. Зайсан туулголын эрэг дагуу байрлалтай 2015 онд ашиглалтанд орсон бүрэн цутгамбал хийдтэй нэгдсэн харуул хамгаалалттай домофон системтэй бүрэн засвар хийсэн иж бүрэн галтогоотой 58-68 м² хэмжээтэй 2 өрөө шин байрыг яралтай зарна. Утас 9-11-83-99-90-60-9-14-95-3. Хотын төв болон бүх юмдаа ойр байршил сайтай 2 өрөө байрыг гадаад болон дотоодын иргэн түрээслүүлнэ. Төлбөрийг хагас жилээр хувааж төлж олно. Утас 86-24-69-99-50-65. Баян Монгол хороолол супер засвар хийсэн 4 өрөө 121 м² байр 300 сайд зарна. Утас 94-73-57-93. Баян гол дүүргийн 6-р хороо 10-р хороолол 3-р эмнэлгийн ард амны 3 давхар 216 м² хаавус зарна. Төвийн дулаан сүлжээнд холбогдсон 5 өрөө давхар тус бүрдээ 0-ын өрөөтэй 4 машины гаражтай өвөл хөдлөх зарна. Үнийг тохиролцно. Утас 88-11-66-48-88-1-66-48. 3-4-р хороолын хүнсний захын урд тал Lux House 2 172 м² 2-0-ын өрөөтэй 2 хувцсны өрөөтэй дотроо 2 давхар пент хаус зарна. Утас 81-6-70-7. Алтай отхон 6 давхар байрны 2 давхард шин засвар хийсэн 2 өрөө 48 м² байрыг удаан хугацаагаар хямд түрээслүүлнэ. Гал тогооны тавилгатай сарын төлбөр 550,000 төгрөг. Утас 94-99-69-99-98-47-99-34-61. 4 өрөө супер засвартай байр яаралтай зарна. Бүх цонх наран талдаа өвөлдөө маш дулаахан Улаанбаатар хотын хамгийн шилдэг тааламжтай байршилтай байр машин оролцуулж олно. Утас 9-12-27-95. Хотын төв 5-р хороололд хүүхдийн 100-ийн баруун тал 5 давхар өксөрмөл байрны 4 давхар энгийн засвартай дулаахан
2 өрөө байр зарна. Банкны зээлээр авах боломжтой. Үн 98 сая. Утас 95.11.30.99.39.38. 11-р хороололт бүх үйлчилгээ цэцэрлэг сургуульт ойр, Гёте болон 2-р дунд сургуулийн дэргэд 4 өрөө дулаахан цэвэрхэн орон сууц зарна. Дотроо 2 давхар зохион байгуулалттай. Үн 192 сая. Доороо байрлах дулаан гаражтай тусдаа үнэтэй. Утас 91.50.19.99.8.11.44. Америк элчингийн эсрэг талд Сэлэв голын ирэг дээр шинээр ашиглалтанд орсон байранд 2 өрөө тавилгатай байр гадаа дотоодын иргэнд удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 92.45.98. 5 шар шинээр ашиглалтанд орсон байранд 60.2 метр квадрат 3 өрөө байр дулаан гараж цөөн үлдлээ. Утас 92.79.73.96.5.42. Баруун дөрвөн зам голомт хотхонд 3 өрөө цэвэрхэн тавилгатай байр түрээслүүлнэ. Сар бүрээр төлбөрийг авна. Утас 91.91.84. 4-р хороолол Түмдэн мөөний ард эрүүл мэндийн 7-р төвийн дэргэд 1 өрөө наран талдаа 3 цонхтой тавилгатай 36 метр квадрат байрыг түрээслүүлнэ. Сарын төлбөр 400 мянган төгрөг. Утас 96.67.76.99.89.94. Орон сууц болон автомашин барьцаалсан баг хүүтэй зээл байн голгоно. Land Cruiser, Lexus болон Prius 20, 30, 41 автомашинуудыг унаж явах дулаан гараж тавих нөхцлөөр барьцаалсан сарын 4% хүүтэй зээл олгоно. Утас 94.44.48.99.10.46. 99.11-т дугаар барьцаал зээл олгоно. Утас 99.11.21.42. Таж Инвест автоламбард автомашин барьцаалсан шуурхай зээл олгоно. Утас 80.7.8.8. Гүд автоламбард автомашин барьцаалсан зээлийг 20 минутанд олгоно. Хүүд 7%. Утас 99.88.81.80.44.44. Цоцгор автоламбард автомашин барьцаал зээл олгоно. Мөн 99.11-т дугаар барьцаалсан зээл олгоно. Утас 45.70.24.88.46.70.24. Тайхар Ундраг компани автомашин барьцаалсан зээлийн үйлчилгээ олгоно. Утас 99.10.72.58. Эксанч компани шуурхай зээл олгоно. Автомашин барьцаалсан зээлийг унаж явах болон гараж татгалзах нөхцлөөр зээлийг олгоно. Утас 99.59.60.86.55.46.41. Cash and Money компани та машин унаж яваад болон найдвартай битүү гараж татгалзуулаад зээлээ авна уу? Бид түргэн шуурхай зээл олгоно. Утас 76.98.97. Дэлгэр сүлт компани автомашин барьцаалж бүх төрлийн зээлийг 20 минутанд шуурхаа олгоно. Үнэлгээ өндөр. Утас 88.75.33.37.73.44. Баян Тэгш Хаархан компани 99.11-т дугаар болон автомашин барьцаалсан зээл олгоно. Үнэлгээ өндөр. Хурдан шуурхаа. Утас 96.60.47.56.96.63.63.41. Үсэх Арва банк бол санхүүгийн байгууллагын шуурхаа зээл олгоно. Орон сууц, хашаашин автомашин барьцаалсан зээлийг өдөртөн шийдвэрлэнэ. Утас 76.17.79.89.22.53.85. Арт Кредит банк бол санхүүгийн байгууллагын Баян гол хан уул дүүргүүдэд үйл ажиллагаа эрхэлдэг бичил бизнес эрхлэгчдийг дэмжин шуурхай зээл олгож байна. Хүү 1.5-2%. Утас 77.33.22.88.10.28.89.7.28.58. Шинэтгэр ноутбукууд хамгийн хямдар худалдаалж байна. Баталгаа өгнө. Утас 88.11.92.61.88.11.82.61. Дээр үеийн бурхан тахил, том жижиг дурмал бурхнууд, мөнгөн эдлүүд, шүр хэд хутаг, судар, дом завья, савсуулга, гавдар ширээ, бусад эртний зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99.24.29. Голдмастер метал илрүүлэгч болон бүх төрлийн гүний болон өнгөн хөрсний метал хайгч багаж зарах буюу захиалгаар түргэн шуурхаа нийлүүлнэ. Nana Planet компани. Утас 88.6648. 99.6648. Та бүхэнд зар мэдээ сонин редакцад ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтэд ирсэн онцлог заруудыг танилцууллаа.